За одоо энэ ээлжит бус чуулганаас ахуулаад их хурлын дарга хэлж байгаа да энэ жоохон их хурлыг жоохон хариуцлагатай байлгамаар байна. Хариуцлагыг сахиулж бас удирдмаар байна. 4 5 дугаудын асуудал бас өчтөрийн санал хураалт одоо юу болж байгаа? Энэ хурлын гишүүд өөрсдөөрөө санал өгч болох юм уу болохгүй юм уу? Өчтөр бид нэр ингээд үндсэн асуудал нэг удаа унаа дараас нь гормын санал төхөөрөмжөөр шалтгаалаад 2 удаа оруулаад унгаагаад эцэст нь за маргааш санал хураая гэж ингэж тарж штт. Та алах цөхөө үсттэй. Цаг сунгаад өнөөдөр энэ асуудлаа хөгжлийн төлөвлөгөөгөө батлаа гарья гэд алах цөксөн. Энэ алах цөгч байгаа шийдвэрөө би баталгаажуулж байгаа хэрэг, тамгалж байгаа хэрэг гэж ойлгож байгаа. Алах цөгчөө дараас нь сэр шийдвэрээ үгүйсгдэг маргааш үргэлжлүүлээ гэдэг. Орж ирж байгаа асуудалд асуудал байгуулт эрэг засгийн газрынхаан бодлогыг сөрж сайд нь тусдаа буруу санал гаргаж ирж байгаа бол тэрийг засгийн газрын дотор ярил л да. Тэр нь ярьдаг болгол до энэ хурлын шийдвэр гаргая л да. Одоо тэгээд ер нь татгалцсан санал өгч болох юм уу болохгүй юм? Энэ дэлгэцэн дээр чинь сонголт байгаа тэр сонголтыг ашиглаж болох юм уу болохгүй юм парламентын гишүүн? Юм л бол одоо энэ төхөөрөмжөд буруу өгөөл энэ одоо 4 5 дугаараа давтагдчихаг. Парламентын төгөлдршил парламент 2-0 сүртэй сүртэйг гарч өгөөл нэр өгөөл яваадах. Эндээс л эхлэн шттэ. Тэгээ асуудал байгаа тэр буруу зарчимгүй юм явж байгаа бол тэрийг нь парламентын ундаагаад засдаг болгоё гэж шттэ. Хөгжлийн төлөвлөгөө ярьж байгаа. Хөгжлийн төлөвлөгөөтэй холбоотой өчтөр санал хураалт явуулсан тэр үед байж шүү. За. Ингэж болохгүй шттэ. Тгээ барина. Хөгжлийн төлөвлөгөөтэй холбоотой юм ярьж байна. Хөгжлийн төлөвлөгөө тэр зарчимгүй юм орж ирсэн бол тэрийг унгаах хэрхэн парламент нь үлдээ. За үндсэн асуудлыг оръё. Тийм байна. Босно. За.